Сайн байцгаана уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. Битэрийн блогт үргэлж хамт байдаг та нарт баярлалаа. Дахин шинэ оны мэнд хүргэе. За уучлаарай. Би энэ нойроо авчдаг уу? Хамтар амц учраас. Би бол унтаад босоод ч заяага цоглог байна. За, бит хоёр нь пэйж дээрээ ямар аливаар нь блог хийх вэ гэдэг санал асуулга оруулсан байна. Тэгээд тэрэн дээр анх танилцсанаас хойш хөгжилтэй тэр түүхүүдээс хуалцнаа гэдэг дээр 1900 гаруй хүн санал өгсөн байх учраас тэр үгээр ихээр болоо. За бүдгийн байдал гэдэг энэ доор нэгсэн мөлий. Өөрөө хин төрөлхийн ойлгомжтой байх хэрэг нөгөөдхөө гэсэн мөлий. Хин төрөлх нь би юу? Рата. Тэр тань наа мэдэхгүй л байна. Дөлгөөний үл төрүүлнэ гэж бодоод гэшиг байна. За яг хөө би нэг дараа нь таарч байгаа юм бүтгэлж хэлцүүлээ. Гэтэ 100. За паянга. За хэлсэн. За паянга ярина уу? За. За ярина уу? Өөрөө ч баян юу вэ? Хэлэгд нөх амнь яа. За би бодотох юм. За надад бай. За хамгийн анх ингээд дөлгөөнөтэй хамгийн анх нөгөө би юугаа аягуулсан мартдаггүй. Дөлгөөнөтэй битээр нөгөө болцоод нэг удаа нөгөө тэр Монголд нөгөө жүр үрийн тэр тоотны газар битээр нэг хамгийн анх тийм ээ би болцоод тэр болцоог би сэтгэж уулцсан. Тэгээд тэр болцоон дээр ингээд жүр үрийн би өөрөө нэг амар тоортон дортой очиж тэнд уулзъегээд тэгээд дөлгөөнөг тэнд дуудаад тэр чинь нөгөө дөлгөөнөтэй бас уулд нөгөө дөнгөж танилцаа удаачгүй байсан. Амар корчон бичэг ашахад амар одоо тийм жухмал тухайн үедээ бол амар джентльмен болоод ингээ очиад тэгээ дөлгөөнч намайг анх хараад шокнт л орж исэн байх л та тийч нэг хэсэг намайг хараа ангаагаад ингээ зогссон. Тэгээд явах тий тэнд ингээл очиад би торт март аваад тэгтээ хамгийн гол нь өөрийнх нь туфта торт тий. Тэгээд дөлгөөн хамгийн гол нь нөгөө тэр үед яг л дөлгөөн надад яг бүр ингээ ухаангүй дурлсан нь илт мэдгэцэн юм дэр мэдгэцэн ихэ тэр ресторанаас гарч яваад шууд утсаа газар унгаагаад илгэцийн хагалсан. Санжин уу? Санжин тэр тэгэд хөгтгөө явлаарэ. Би ингээд өгөө гэхдээ тэр чи утсаа унгаа хэрвээ одоо ингээд дөлгөөнөө бодоод утсаа дилгцээ ингээд шатан дээр унгаагаад тагалсан бол дөлгөөнөө юу гэж хэлэхийг би амар сайн мэдчихэ. Яс ий нарчста юу мо хойд бол нэг амар баян хүн шиг за юм болчихсон бала би одоо бодгоор үр инээ дүрээ баян хүн шиг за зүгээр зүгээр би л өнөөсөн сандарч ой яна утчих чи унагаад байна уу ө чи өөрөө л унагаад ой яна утчих ө дэлгцэн би ингээ газар унцуу утчих мэдэрч би аваад гсэн чи ө дэлгцэн хагарч ө яна дэлгцэн хагарсан байж тэ гэд ингээ өгсөн чи тэхнэ харснаа. Аа за зүгээр зүгээр гээд татраастай яг зүгээр. Юу атай гоо да хацсан болоо ястэ хэдэн өдөр яриад гарамсаа. Яг штэ. Юу болох юм бол би үгүй. Яг штэ. Тэгэхээр тэр сайн санахгүй байна. Тэг би бол тэрийг аягасаа сайн. Тэгээд эргээгээд ингээд бодоод би эргээд бодоод тэр бодоод тэгс боцсоох. Одоо яваа шал өөр. Нэрээ тийм штэ хосууч чинь анх бол ингээд мангар би бариастай амир те. Аа юм байдаг. Тэгээ нэг 4-5 жилийн дараа болов жинк яг. Нэ хамаагүй юм ярьж өөр хамаагүй юм ярьж байна. За надад санагдаж байгаа нэгтгэх нь энэ. За чамд юу байна? Ээлжлээ л ярий. Ээлжлээд ойлоо нэг 2 юм уу 3 л ярий дөхөө. Надад нэг инээдтэй уурч ирж. За би нэг чамд өмнө хэдэж ярьж авчи яах юм бол уурлах юм уу гэсэн. За ингээд чи. За. За ээж. Манайд хорол аниг юм уулзалтанд очиж ирсэн санди нөөник юби палас дээр нөгөө яа гэ нөгөө одоо нөгөө бандаж гацсан болох гэж тэр хүмүүс нөгөө нэг шүү дээ тэндээ чи манай ээж байгаагүй шүү дээ манай ээж эсэ шүү дээ тий одоо миний хатан ээж тий тий одоо хорол авсан шүү дээ тий санди ямар говттайсэн санди нөө нэг борс ахтай нэг оо тий борс ахтай за одоо би ярья. За тэр борс ахт зүг гялтганаар нэг л гоё борс ах байла. Аа. За тэр нь ихэнх сайн хүмүүс дуртай л та. Аага тайл хийчихсэн. Сонс ай хүзэнээ. Залхийдээ давчи зүгээр л төвчтэй сонс. Би ч анх дээр анхад ал хэлэх гэж байсан. Айгаа удаан бодсон. Тэгээ таран тэршээд ээ шивэдэд ирлээ. Би тэр борс ахгийн чинь шивэдэд ирэн гэртлээ би тэр чи болдож байгаа хүмүүс дээ хамт амдриагүй болохлаараа. Тэгэхээр борс ахны тод гэдэг нь нэг таагүй. Тэг
гаднаас нь л гэл танаар нэг л гоё борд юм яваалсан. Шивэд дээр төвшөн борд юм. Санаандгүй нэг хамт амдриал хэлчих борд тэгээд гадарч л амар хайр болоод ирж байгаа. Нөгөө гоё борд их надад гадарч л амар гоё чирсэн. Эй, тэгвэл та хадвин энэ яа гэж урагцсан? Урагдаж урагдсан. Үгүй чиний завгчаа нэг л гоё сайн байдаг гэдэг шүү. Унаах яа удаж байгаа юм бэ? Хай хай. Тэгээд яа гэж нэг л гоё юм гадна ингэж бодож байна. Тэгээд удаж байгаа хосоод ойлгож байгаа шүү дээ. Илчүүд бас тэр бас материс дээ. Аанх ингээд тайлцаа найрж явах чинь өөрийнхөө өмсөж байгаа аль болох шин тэгэл аль болох ингээд гоёор гутмтлаа ачаад тэгэл тийч амдрал 3 4 жилийн дараа төрийн хайг дээр тавиад зацсан гэдэг. Зацсан гэж л энэ. Үргэлж нь гоёроо байна гэж аахгүй үү? Тийм ээ тийм ээ. Тийм ээ хөрх хідөө миний мөтер бор сайт тэгэл энэ шивэд дийлдэг тэгэл нөгөө замар болчих та. Харигцсан гэж. Тийм ээ тэрч бас хөрх. Одоо аа за. Окей чи. За Монгол тахад бас ингээл төвшөө дандаа костюм бичээг үлддэг байлаа. Тий. За дандаа батин. Тий одоо ажлын онцлог л доо. Хонцоо нэг юм ярих гэдэг. Нэг удаа биш ээ. Нааши шивэдр явах гэж хат чилүү, Монгол тах гэж чилүү. Би тийм чөлөөтэй уцлах юм болоод. Тэгээ чи мэдчихэж байгаа даа юу яаж байгаа. Тэгээ чөлөөтэй уцлал би ингээл амар юм уусахгүй. Нааши ирэх гэж хат л юм биш үү? Би ингээд нөгөө чөлөөтэй уцсан уцсаа өмсгөл пүүз мөө зөмсгөл ясан чи төвшөнийг Бэжинг өмсчихсэн гэсэн. Наад тийм үснэ. Би нөө пүүз ухах юм. Би өөр гайхаад хаан тэр пүүз нь байгаа гэсэн чинь. Энэ нөө Бэжинг. Тэр чинь өөрөөсөө л нөө үдээстэй. Одоо нөө хар батин гэдэг нь тэр чинь тийм боронгтой. Арай жоохон богинохон оншоортой. Тэгээд гэсэн чи төвшөө тэр миний пүүз ухах гэх. Би өөр гайхаа хаан тэр пүүз. Миний ач бүр амар байнгын нөгөө нэг костюм нөгөө юуны готл дээр өмсөөр гад. Тэгээ пүүз мүүд өмсөх тийм мэддгүй байсан юм шиг байна. Аа за яач тээ. Пүүз мэддэг. Миний пүүз готл зүгээр батинг. Тэр чи арай л хөл дэвтээхэн тэгэл авто пүүз шиг гэж санаал хэлсэн. Тэгэл би одоо төшөөг одоо шоолтой одоо л шоолтой. Юм яхалаа нэр нөгөө пүүз готл нэг л. Оро миний хараа самууг юм ярьж болохгүй. Амгаан хэрэгээс анаан тийм юм. Яа тий чи өөрөө тэгэл паян ярина гэж тийм үү. Би чи хамаагүй мэрэл би биний галбар ярьж эхлэв. Чи явтал мод л үзүүлчихсэн юм. Йоо. Яа хамаа үн чи ясаг хитцээ юм байна гэх байцаалагдчихад байгаа. Тэр чи ярьж тэгвэл ингэж нэр чи ярьж шүү. Тэг чи ингээ ярьчихсан юм аа. Тэгээ айгу хөвчөлтэй. Close болоод шүү. Дараа нь тэгээл нөгөө пүүзэн готлоо яриад тэр чи айгу инээд юм болсон. Юм болгоно гэхдээ дэлгүүрс ихлээрээ. Эсвэл нөгөөний яг тиймэрхүү төрлийн готлмот харахлаараа би төвшөө нөгөө пүүзэн готл биш тэр. Одоо нөгөө материал төвшөө төрлийг ойлгоцсон байхгүй юу те тэр чин пүүзэн готл биш байх. Биш байсан юм байна гэдгийг. Тийм тий. Тэгээл зүгээр л юм гоё нөө толсон. Тэгээд бас хамгийн маяг ярих гэхлээр бас хит ховийн чин цанарт олцох гээд байна уу. Миний ч амар дараахан багдах юм. Хайрыгаа олон нийтийн өмнө байдалд оруулахгүй хайрыгаа хайрлаад байгаа юм да. Тийм бай, тийм бай. Зээ зээ. Өнөөдөр их битсэн бичлгүүдээсээ коммент өгдөг энэ бас уншия гэж бодлоо. Бас нөө логныхаа үлдэгдэл хугацаанд гэс хүмүүсийн коммент уншаад. Окей. Сакараажтэй. Дөлгөөний хайрын төвх гэсэн нэртэй байсан юм аа. Тэгээ тэрэн дээр Гарангай Баатар Гансүх. Дөлгөөний хайрын төвхийг сонсох гэж хүлээсэн хүн байна уу? Гөр хайр шоу гэсэн чинь 34,000 лайк дарджээ. За тэр хайрын төвхтэй хүмүүс мэдсэн баха тэр бол ерөөсөө чанаваа байсан. Тийм ээ гэж. Дин дарагцсан шүү дээ. Өө хаха би бүр төвх сонсох гээл дараа нь анх болцож байсан уу хөвчлөлтэй дарсан юм даа яраасай. Гарангай Баатар Гансүх. Анх чи тэр чинь анхны болцоо. Гэтэ би танд нэг нууц хэлэх. Би амьдралдаа хамгийн удаан эмгтэн хүнийг хүлээсэн хүн бол Дөлгөөнө. Ресторан би Дөлгөөнө 6 цаг хүлээсэн шүү дээ. Аа, тэгээ 6 цаг уу? Яг уу? Би ресторан мод болтлоо тэнд ингээд 6 цаг. За очлоо бай. Тэгэл очих чий гэдэг гэж байгаа тэгээ 6 цаг хүлээсэн шүү дээ. Чи тэгээ яа, чи надад асуулт өгөх нэрэ? Ирдэнэ л гэж. Тэгэл зөндөө асуусан шүү дээ. Зөндөө очтой. Тэгээ чи аадахгүй очно шүү дээ. Манай хүн өө ажил дээр ажилла тахаад хүлээгээдсэн. Тийм. Заа дэчнийг үү? Тэ, дингүүтэ надад та маяр эрт цаг хэлсэн. Шалгасан юм биш үү? Ер нь бол. Би ч маань тийм яан дэмрийн санаатай удалт санаатай гэж хэлсэн гэдэг шүү дээ. За. Нэрүүдийн хэлээ. Готлын мөр гаргадаг хэсэг дээр бүр нулимсаа гартлын нээлээ шүү дээ. Ёо. Одоо хөөхөн шүү. Яа юм бэ? Болортал гэдэг компьютер байна. Болортал. Болортал.
Балартай гэдэг хүн баярлаа. Дэлгүүний гинтээ тэр тэр мөр бодлуулдаг хэсэг бол алсан алсан. Энэ ингэний үе. За. Та хоёрыг үзэхээр цаана би цаанаасаа талчихнамаар санагдаад байдгийг нөхөр хүүхдээ уурлаж байгаад аргадмаарч юм шиг гинэ. Болор ирсэн гэсэн мэн. За энэ дэр ингэсэн байл штэ. Төвшөө хүмүүстэй адилхан гэсэн байл. Намайг хүнтэй адилхан гэсэн. Нэр өгөө. Амиг комментиг уншгаар тий. Тий. Маа дөлгөөнөгийн тийм царай тийм тийм нийтлэг айгүй тийм юу царайтай юм шүү тий. За өөрөө ч ихсэн. А би тийм шээ би бол. Би чамтай адилхан энэ хараа мөнгө ах шиг байгаад тэр мөнгө ахыг хардаа. Малханы. А мөнгө ах надтай төстөрч юм уу? Тийм би тэр нэг тийм том тогтоо уулзраас адилхан хайтаад байгаа юм байл. Тийм байна тийм байна. Энэ яг юу юм бэ наа? Хараа яг энэ талааныхны нэг хэсэг нь хоорондоо төстэй юм шиг байна. Тийм. Нэг тийм ямар нэг юм араал төстэй байна. За ойлголоо. Окей. Дахиад нэг төвшөд адилхан юм бас байгаа. Тэгэхээр би надад адилхан нэг сонир бишээ. Дөлгөөрөдөө адилхан амар бол юм гэдэж гарч ирсэн шүү дээ. Тэгээ чи үдээдгийн хараад надад адилхан байсан уу? Адилхан санагдсан. За энэ блог хийнэ. Энэ блог 11 дээр байна. За блог 11. Блог 11 дээр үлгэчи. За ингэж хэлчихэ. Гайхалтай сайхан асууч юу? Маш их үзэгчтэй. Ийм сайхан бүхнийг өмнө төрөж яддаг та хоёрт баярлалаа. Олон сайхан асууч та хоёроос их баяр баялаг авдаг байх гэж бодож байна. Танай гэр бүл дасж байгаа баяр баялаг өсөн юу юу. Баярлалаа. Баярлалаа. Маш их баярлалаа. Дайны алтан тавас нацаг дарж манай хамаатан их жаа. Аа за. Одоо энэ хажууд явж байгаа блог юм байна шүү дээ. Блог 8 дээр. Today ууртай бай. Өнөөдөр ууртай байсан чинь та хоёрыг хараад аз жаргалыг мэдэрч байна. Байна дөө. Инээсээр инээсээр тань би та хоёрт аз жаргалын дэди юм байдгийг хүсье. Сайхан инээхтэй хасаад айл гэр бүл аз жаргал бэлгэлж байгаа баярлаа гэсэн. Баярлаа. Аа баярлаа. Баярлаа гэсэн. Энэ нөхөр нь эхний авгаагаас салсан байх. Ямар муухай хэлдэм бэ? Харин ямар амир хэрэгтэй. Ай байгальмаа. Ямар муухайчтай авгаагаасаа маас. Би зүгээр хүмүүст бас хэлэхэд бол би авгаа гэдэг үг нь амир дургу. Таны гэрээг гих гээгүүлэх гэргий чинь шүү дээ. Тийм үстэ. Би тэр нөхөр авгаа гэдэг хоёр үг нь амир дургу. Тийч айгүй сайхан үгнүүд вэ штэ одоо тэр гэргий байна, хань байна. Тэ? Үнэрэ тийм биш дээ. Энийг юу мэдээгүй юм биш дээ. За. Дуу наараа гэдэг хүн хэлсэн байна. Бөр алаг бомбог, бөрөө тишээ өнхөрдөг гэдэг дууны аян дээр чиг мэд тог мэд хоёр, чимсэн танд явж гэдээ дуулцсан биш дээ. Би өөрөө энийг ч мэдээгүй штэ. Яг тааруулаад дуулаад ах юм бэ гэдэг. Хоёр нь би өөрөө ч мэдээгүй. Аян санахгүй бөр алаг бомбог, бөрөө тишээ өнхөрдөг. Лог чиг мэд тог мэд хоёр. Жимсэн та хамт яв. Би яг тийм болсон байхгүй юу? Би тийм л айтай гэж бодоё удаа. Үтэд жигмит томд хөрий чи аян яг юу юм? Жигмит томд хоёр жимсэн та хамт яв. Жигмит томд хоёр жимсэн та хамт яв. Уулын модонд очиод уралдаж түүхэр болж. Гэсэн чи жигмит томд хоёр жимсэн та хамт яв. Нөгөө нэг нөгөө юу? Байгласаа заасан бүр ингээ андуурагдаад дуулцсан биш. Уурлсан гомдлоо марттал дууллаа да тааш тасрал хийх гэсэн байна. Баярлалаа, баярлалаа. Зөндөө инээс юм гинэ. За энэ блог энэ ямар нэртэй блог? Хаяа блог блогн дээр нийлэхгүй болов. Энэ болохоор автобус эртлэн. Аа, автобусны хөдөлгөөн нь загвар үүсдэг блог шүү дээ. Тийм байна. За би энэ чинь гэрчээд. Энэ бичлэгийг өмнө нь яг үзчихсэн юм шиг санагдаад ах айгүй санаа. Одоо нэг банд байдаг та гэж бодсон чинь яг доод болмоо гэн гараад ирсэн. Хэвээ сайн юм аа. Яа. Камера гэдэг. Вау. Камера чи зөв бэлгийн тулаанд ороо. Тэгээ нэр яг юм болдог те заримдаа яг юм зүйтэл юм. Өөр тэгээ доор хүмүүс яг тэрэн дээр нь. Энд тийг өөр коммент байгаа юм. За энэ дээр яг энэ бичлэгэн дээр итгэл намун гэдэг нэр. Бүгэгч яаж юм гоё ярьсан арчилтдаг бай нууцаасаа гэх юм. Тийм доор нь. Бүгд 94 юм байна. Доор нь би бичсэн байхгүй юу? Их чихний арч тийм гоё биш ээ. Камер ингэж бичдэг юм аа гэсэн чи 94 мөн лайк дарж. Багч доотлолт нь итгэл намун зөрүүлээ. Хутлаа тавгасаа юм гоё ярьстаа штэ. Хихи, камер чинь харин ч сонин харагдуулдаг байхгүй юу гэдэг юм баггүй. Стаалт нь тема тема гэдэг хүн. Хамттай байхдаа өнөөр хацуулдаг хөлтэй маяг л энэ ойн жоохон. Аа, хүчлэн баяр гэдэг нь доор нь энэ комментийг л төвшөөх гэсэн байхаа. Но би биш шүү энэ. Тэгээ их чих нь ярьс тийм гоё биш ээ. Камер ингэж бичдэг юм аа гэдэг комментийг төвшөөх гэсэн баг гинэ. Их чих тэр доор нь хүмүүс боо инээд болоо. Илүүлчл дундаас нь гарч болтгүй хөвчлөлтөө заавал дуустал нь үлддэг дээ. Боин жаргал ням гэрэл гэсэн байна. Баярлаа. Энэ хараа. Эмрил Мерси, Дамирын Батрын гэдэг юм гисэн байна. Энэ хоёрын бичлэгийн үтгээр Москвад байсан үе санаанд дэрэг гэдэг юм аа. Автобус хөлийг зураа ингээл маяглаад ээддэг байлаа. Тэр үед влог хийдэг байсан бол гэгэгэгнэ. Нэр одоо тэр дээрээ влог хийдэг байсан бол тий. Тий штэ. Одоо тэр нэр Оросд сурж исэн оюутнууд юу гэдэг чинь яг влог хийжсэн юм ястаг.
жинхэнэ гой гой дүрс гой гой үйл явлаж 80 оны тэр тарбизэн өмдөттэй джинс өмсөөр хүжилжээсээ тэр гой дүрсүүд одоо. Гэхдээ одоо ингээд чи битэрийн энэ влогууд 10 жилийн дараа 20 жилийн дараа чинь онлайн ингээд хадгалагдаж байгаа юм чинь чи битэрийн хүүхдүүд тэгээд одоо яг чи битэрийн үеийнх 10 жилийн дараах одоо дөнгөж төрж байгаа хүүхдүүд тэ хараа. Хөөх автобусны хөдөлн ийм байсан юм уу? Хөөх ямар амар өстэй юм өстэй ямар тэнэх хувцас юм бэ гэж тийж ярих байх та тийм байсан юм байна шүү дээ. Ямар дээр үе яриатай юм бэ? Харагдчихв гүн нэрэ ихнэр нөхрүүд ер нь яагаад бүгд ийм байж болтгүй юм болоо. Нэг төв царилцгаагаар хатан ухаан ноён нуруу яриад дундаа ороод ингээ инээлтэй явж байвал бас нь хамаагүй байлтай гэсэн байт. Яста гоё хэлсэн байна тий. Уянгаа уянгаад баярлаа. За энэ юу? Түүний хэлэг хэлсэн блог манд ор гэсэн хүмүүсийн сэтгэлүүдийг харьяа. За. Шавьяга хамт инээлээ. Төвшөө айхтар монд юм аа. Дэлгэн уугаас хөвчлөлтэй өсгөл нүрний баясалтан таах юм аа. Ойла нэлхэр маадруулж чаддаг. Төвшөө дээ бэ гэсэн мэт. Баярлаа. Хөө мотив анха бичсэн шүү. Танай. Өө тийм биш. Дотроо байнга дэмждэг шүү. Хоёроо амжилт. За баярлаа. Дотроо юу гинэ? Чи энэ хүүхэд адилхан юм аа гинэ. За энэ хүнийг харчих шүү. За тийм. За надтай адилхан хүн гэж шүү. Зая зая. Аа бас. Анди танай шаардлага. Өөрэна. Намайг бодвол талан хох юм болоо. Зя, одоо дараагийн кинонд дуу оруулдаг тоглоом гэсэн блог юм байна. За, энэ бол энэ кинонд дуу оруулдаг блог бол битэри одоо хийсэн бүх блогуудаас хамгийн их үзэлттэй. Одоо best нэг байгаа тийм. Тэгээд битэри энэ нэг рекорд эвднэ. За, энэ дээр 91 ингээл лайктай нэг коммент байна. Оо, за. Өөх. Төвшөө өлсөд амхтай дандаа цэвэрэн бандан уултай шүү дээ. Кола, Пепси яриад ах юм ээ. Өө нэрэ тэр дээр нэрэ тгсэн байлээ шүү дээ. Дандаа хоол ирсэн байлээ санаанд үү. Тийм дэг нэ. Яа татаж штэ Сумья гэдэг хэсэг бол өмнө нь байсан ла. Сумья үтгэд урамтай байж байна. Сумья тусал биш шүү гэдэг. Баярмаа төмөрхөө өгсөн байна. Тэр Аня цаугийн Сумья аста ураа хийсэн гэнэ. Хаха Сумья амар байла. Сумья хөтэлх биш шүү гэдэг. А тийм штэ. Доор Сумья байдлаар очирсан. Намайг яриад байна уу юу? Энэ нөгөө кинод оролдог энэ влог маань нөгөө YouTube руу ороог байгаа яг гэхээр нөгөө битэр нөгөө дүрс ашиглтсан учраас оюуны өмчтөө тэгээ YouTube өөрөө оюуны өмчийг ихтэйдэлдэг учраас ингээд ороог байгаа. Facebook дээр бол энэ орсон байгаа. Энийг одоо үзэж амжаагүй та нар хөө Facebook-ээс манай пэйжээс үзээрэй. Энийг айгүй хүмүүс үзэж байгаа байхгүй. За. Юу гэж асуусан асуултыг. За тиймээс миний асуулт энэ оюун зая ганц өх энэ залууны их хүлээцтэй бүсгүйгээ маш их хүндэлдэг юм шиг байна. Үнэхээр гоё асууд юм аа. Оюун зая ганц өх юм. Оюун зая ганц өх баярлаа. Доор нь оюун ирсэн ойко харин тийм би бас яг тэгэж бодлоо. Тийм байна. Камера тийм бэ. За хүмүүс ингэ хэлсэн шүү дээ. Яг үнэ хэлсэн нь тийм. Яг мундаг хүндэлдэг юм тийм. Миний ч мундаг хараг хүндэлдэг юм аа. Баярлаа. За энэ нөгөө миний сайн яриад байсан. Али ямар асуулт юм? Яста хөөхөн энэ биш биш Ганбатар ижилддаг гэдэг үнэ. За асуулт нь та хоёр хөөхэдгүй юм уу гэсэн байна. Үгүй ээ. Тэр чинь гурван хөөхтдэг шүү дээ. Тийм. Хоёр юун дээр дана хариулт хэлж байгаа тэгээ гурван хөөхт байгээд. Тийм. За энэ дээр яалтчгүй зайшгүй тайлбар хийхээ сураргагүй тайлбар хийх хэрэгтэй тий хараа. Тэгвэл эн чинь хүмүүс ингэдэг нэг юун дээр ч бүр комментэр муутлцсан байсан гэдэг тий. Яагаад вэ гэхлээр я төшөктэй хоёр маань хоёр дахь гэр бүл болсон хүмүүс байгаа маа. Одоо хоёр дахь удаа амьдралаа зохиогоод хамтдаа одоо 4 жил болж байна. Юу ахгүй? Миний хүүд миний хүчил. Би нэг тайм сериосны ярих гэхээр ингээд. Аа би үгүй би яг төшөлт таннаа гэдэг юм барай хөвчлэн те. Миний хөө гэдэг юм үгүй шээ миний хөө гэдэг. Санаандгүй тэгээ хэлцдэг байхгүй те. Аа мөгөстэй хэлэх гэдэг миний бүр ихсэн ямар гэдэг нэ. Бид хоёр бол одоо гэр бүл болоод 4 жил болж байна. А тэгээ бид хоёрын амьдрал бол хоёр дахь амьдрал маань бол зохиож байгаа. А өмнөх бид хоёр тус тустай гэр бүл зохиож байсан. А тэгээд би бол өмнөх гэр бүлээсээ бол хоёр хүүхэдтэй. Дэлгөөний маань бол нэг хүүхэдтэй байгаа. А тэгээд тэгэхээр чи бид хоёр одоо 3 хүүхэдтэй гэж хэлэхээсөө яах вэ? Бид хоёрын л хүүхдүүд юм чинь. А бид хоёрын дундаас бол одоохондоо хүүхэд гараагүй байгаа. Тун утгагүй бид хоёр бол хүүхдтэй болно гэсэн төлөвлөсөн юм байгаа. А тий бид хоёрын өмнөх гэр бүлүүд бол оо айл хэдийн хүнтэй суугаад, үр хүүхдүүдтэй болоод, дөлгөөний маань бол тус тустай амьдралаа зохиогоод одоо баг хүүхдүүд нь баг жил нэг нас хүрээд нилээ. Тий. Тэмэрийн нарийн бид хоёр. Тий, нарийн бас яг тэр улсуудын амьдрал учраас тэгэхээр бол тийм байгаа шүү. Тэр улсууд маань бол тус тустай амьдралаа зохиогоод, туслах гэр бүлтэй болоо хүүхд жоохтой. Харин бид тэр хүүхдтэй болоо одоо ингэ л яваад тий. Тэгвэл энэ сэдвийг бол дахиж нэг хэхи ярилгүйгээр яа гэвэл
хүүхдүүд маш том болж байгаа. Тэгээд бүгдээрээ дандаа онлайн ертөнцөөр одоо ингээд орж ирж эхэлж байна эхнээсээ. Тэгээд бид хоёр бас хоорондоо ярилцаад бас тэ өөр хүмүүсийн амьдралыг бас энд ингээд хамруулаад садаа болохгүй юм шүү гэж бодож байгаа үднээс энэ тал дээр бол нэх нэмэлт олон юм яхих болохсдггүй. Энэ асуултан дээр одоо бид хоёр ингээд хариулт өгч лөө. Тэгээд та бүхэн өөрсдөө энэ бол бидний л амьдрал бидний л амьдрал учраас энэ тал дээр та бүхэн бол бас аягүй сайхан зүгээр ойлгох байхаа гэж бодож байна. Би тэр ингээд аягүй хөөрхи юм хийсэн байгаа. Тэгээ ота та нарт өцөөлнэ. За энэ ингээд би та нарт би тэр нэг юм хөөрхи юм хийсэн байгаа. За энэ дээр нь юу байна вэ гэхээр ингээд ота манай дөлгөөний хүү ээжтэй ингээд Мартин 8-наа тэр чинь энд байсан те арай. Шивэдэд байхад нөгөө захаа бичээд өөрхийн гараараа ингээд ээжтэй Мартин 8-ны мэд бүргээ захаа бичсэн. Захаа ингээд энд бай. А энд ингээд миний хоёр хүүхдээ аймс. А тэгэхэд юунд байна аа? Алчуур нь байна аа. Тэгээ энэ ингээд гурван хүүхдээ хаа. Тэгээ хэргэлж ирсэн юмнуудыг битээр ингээд жаацсан тэгээд ингээд өлөгцөн байдаг юм аа. Бас ингэвэл их зүгээр юм шиг санагдаж яа тэгэхээр энийг яга харуулж байгаа гэхээр хүмүүс бас ингээд хүүхдийн хаа ингээд бүр багт нь хэргэлж ирсэн юм ингээд те. Ингээд жаацсан тэгээд ингээд тавьчихаа илүү гоё хөөх юм болоо. Заавал жаацсан зураг байх. Ясгүй штэ албагүй те. Энэ цагаан хин гаргасан бэ? Тийм ээ, дүлгөнөө. За, нар мандахыг харсан бичлэг блог маань энд байна. Тэр дээр комментууд ягаад хүмүүс ингэнэ вэ? Юу гэж байна? Ийм их гоё юм аа. Ялангуяа нөхөр нь сайхан ааш зам төрөхтэй л харагдал байх юм. Тийм болохоор эхнэр нь сэтгэл санаанд хөвчөлтэй, инээмсэглсэн, чөлөөтэй байна уу та? Аа, ингэдэг хүн бицэн. Цэцэг бамбахаа. Баярлалаа цэцэг бамбахаа. Ямар гоё нэртэй юм те. Цэцэг бамбахаа гэдэг. Октод эмгтээчүүд бүхний нөхөр найз залуу нь энэ залуу шиг байж тэднийг усалж татдаж байхыг хүсье. Ваа, дандаа над руу баярлаа. Ямар гоё юм бэ? Нэг зөндөө гоё уран болж байна. Тийм байна. Би энийг уншиж ямар юм бэ шүү дээ энэ комментүүдийг гөрөн. Одоо ч маргааш нас гэрэлтэ нэрээ жаргасан. Баярлаа. Намайг ч амар гоё тэнглэж өглөө. Нэр гоё юм биш үү гэж байсан чи. Би өрөөсөө хараагүй байсан би. За, хүмүүс хамгийн их асуудаг нэг зүйл байгаа. За. Тэр зүйл нь болохоор юу штэ нөгөө ямар камераар хийж байгаа вэ гэж асууж байгаа тийм. За, тэрэнд нь би хариултыг өгөх байна. За, тэр нь хариулах гэжтэй маш амархан. За, арай хариулаа яриад байгаа. За, ингээд та бүхэн Positive Mongolia гэд YouTube руу ороод тэгээ Positive Mongolia гэд энэ хайх хэсэг дээр нь ингээд бичээд тэгээд битүүрийн одоо энэ өөрсдийн YouTube хуудас гараад ирнэ. За, тэгээ ингээд YouTube хуудас гараад ирнэ. Битүүрийн YouTube хуудас юм байгаа. Тэгээ энэ дээр та бүхэн subscribe дараад артлихын энэ хонхын ингээд дараарай энэ хонхын. Одоо би нэг жоон том байна. Энэ артлт нь ингээд байгаа энийг дараад артлт нь байгаа энэ хонхын дараарай. За, тэгээд ингээд энэ дээр болохоор плейлист гэдэг нэг юм бэ дээ. Ийшээ ингээд орон гоц чинь битүүрийн ингээд хийдэг юмнууд ингээд категорилоо тавьсан байгаа. Тэгээд энэ категорилоо тавьсан юмны битүүрийн влог гэдэг энэ хэсэг рүү ингээд орохоор битүүрийн влогууд ингээд бүгд тэр чигтээ ингээд гарч ирнэ. За, ингээд битүүрийн влогууд гараад ирнэ. За, тэгээд хамгийн гол нь хамгийн одоо энэ асуугаад байгаа ямар камераар хийдэг вэ? Яадаг вэ гэдэг юм аюу амархан битүүрийн ингээд влог болгоны доотлол одоо show more гэдэг одоо хөшөө ихийг харуулах гэдэг дээр энэ дээр нь одоо ингээд зүгээр харин. Муу зөө. Одоо энэ дээр нь ингээд тийш ингээд орон гоот нь битүүрийн камерны танилцуулаа ямар ямар камераар хийдгүү, ямар ямар дуу одоо микрофон ашиглаж хийдгүү гэдэг бүх танилцуулгууд нь ингээд дараад орон гоот линкүүд нь ингээд байгаа. Тэгээд нэг хитгэн камераар хийдгийг штэ. Хитгэн байгаа. Одоо энэ ингээд влогны доор одоо ингээд доошогоо та бүхэн ингээд сунгаа авах юм болоо битүүрийн ингээд камерныхаа юу гэдэг ингээд линкүүдийг оруулсан байгаа. Тэгээ битүүртэй холбогдох юмнууд нь бүгд байгаа. Би нэг төгсгөлгүй нэг комедиг үүшэ гэж бодлоо. Чи овер надад хандсан гоё комеди. Төвшөө санжаа төрч татрал. Төвшөө ихтэй дуулаад бол дөлгөөнийг барахгүй байна уу? Төвшөө санжаа төр цацрлаа. Баярлалаа. Гэтэ битэр яг тулах юм бол би бол ингэдэж штэ яг ингээд бичлэгэн дээр влог дээр ингээд ялагтаад ингээд байгаа харагддаг байх л та бүжгийн юм ч тэр дуун дээр тэр
Хамгийн гол нь чинь л нөгөө нэг хүмүүс аягүй зөв ажиглаж байгаа юм. Гин залуу аягүй тийм хүлээцтэй их нэрийн хайрлаг хайрлаад байгаа байхгүй цаавраа. Хайрлаа ялагдаад байгаа байхгүй. Тэрнээс би ингээ авьяас билгийн ундрагыг доороос нь ингээл ухаал гаргаж ирээд май гэд үзүүлэх юм бол дөлгөн бол тий арт хоцрох юм биш үү? Би бас яг адилхан яг л адилхан юм батдаг. Ямар сайн юм бэ? Дугуй дугуйгаа болно. Гэр хоёулаа нэг айдаа бич юм зэрэг. Хоёрын дарааг болоод бас ерөөс ингээл задлаа задлаа хамаг авьяасаа шавхаа шавхаа л игээд байгаа. Би ч бас гэхдээ сайн жижиглсэн гэж шүү. Байгаль юм а гаргаад байгаа юм шиг харагдсан нь. Би ч ягс хөөрхи юм хамаг юм шавхах гэж байгаа гэж бодоод. Йой, асна асна. За 2018 он зөндөө гоё гоё үйл явлаа. Зөндөө үйл явлаа болоод хүлээж чадна. Тэгээс гоё гоё влогод хийхэд төлөвлөсөн байна. Эсвэл нөгөө подкаст гэж. За 2018 он. За 2018. Чи барин ихэнх шараа. Бас хүмүүс нээгээ. За тэгээд тэр шиг нэг за 2018 он гэлэрч шээ. Модрын мөрх заснаар гэсэн болно. За болно. Хариц үг. Хэндэх. За өөр комент байгаа юм аа юм. Сайн хүмүүс янаасаа зөв бичлэг ин авчгаач. Хүмүүс айгүй хин коммент чи доор нь ингээд коммент болгон дээр бас ингээд лайк өгд юм шлээ. Тийм бай. Би энийг ястаа харж байгаа. За нэг юм их үү. За хоёул энийг дуусгах уу? Өндөрлөх үү тий? Дуусгая. Оо явчлаа гэдэг нэг үс удаж. Хайтаад ийм баг үлээм. Бас үзэгч талын хамрын үс суугаад дими ах гэж та нэг авах байсан юм чинь 5 6 зэрэг таг. Үс өстө мал татчихд үз. Тэр аим хэвчтэй таг шүү дээ. Миний утга хийчихсэн. Утга хийчихсэн. Гэт татраа сүлжээд ингэ. Ингэ татраа нэгтэй гэж байна. Ингэ чи юу хийж байгаа гэсэн чинь хамрах үсэг сүлжчихэд байгаа. За. За дуусах уу? Тэгээ. Аа. За.